үйл мэтгэхтэн холонго хавард гой дуран гэж шагшиг дагуж гэсэн тэрлэгдээл эсгээд ойчих тогон ажээ. Жижиг үндсэн таш тавжугаад захын хичээн гүйлэн эсгэх холонгоод хажугаас нь дулам хөгшин. Гэд дугуй хээ тааруулах чинь хамархан юм биш шүү охин минь. Хээн зөрх бидээ? Хэмээн зааварлад суун. Захын дугуйж дээлийн зөрүүлдэн эсгэж тавьчихад хулангоо хонгор зулыг дуудуулав. Намайг дуудуулсан юм уу? Ийм өгөх юм уу? Гэсээр дүрсгүй охин нусаан татан шагаалаа. Аргалын гол цогшин дулаан тавтай гэрт онгорхоо үдэр бүүн жавар орж ирэхэд дулам охин руу муухаарж үдэр битгий шагааж өгөө гэж эсхиллөө чамд. Монголоо алдсан мод ороод ирчээ. Гэлээ. Хонгор зул инээд алдсаар орж ирэв. Эцгийнхэн дайлан мөндөлний хуулгаар мөрийн сарив ойсон хөвөнтэй дэлн багдаж амар нь гарснаас гар нь бугууган хүртэл хил явсаар сайрдаж нодн бунагийн шидэж өгсөн хөвөнтэй өмднийх нь өвдөг цоорсон ч цовоо охины нүд нь гял болсон хацар нь улаа бутарна. Хулонго охины зүүдэг хувц сунар цовоо солигн нүдийг харьцуулан ажиглаад инээмсэглэж алив наашрээд өмнө их чин дийлийг нь тааруулж үзье гээд эсэгсэн дийлийнхэн энгэр хормыг хэмжиж үзэв. Охны улайсан хазарт цэв цэнхэр торог сарны гэрэл тусгах мэт гэгээ татаад ирлээ. Миний дийл юм холыг чи хөвөнтэй юм уу тэрлэг юм уу? Цагаан сараар цэнхэр торгон дийлийн өмсөд айл хэснэ хэмээн хонгор зул хөөрөв. Гаднаас буня хүүхэн хоёр том агар ховын ус барьсаар орж ирлээ. Дээлийнх нь хормойд ус үсэрч дараа нь хөлджээ. Хүүхнийг усаан тавиад үйл бүтэг хэмээхэд дулам мөр захиг ээ. За сууж цай уу хүүхэ. Халуунараа м байгаа. Гэлээ. Буня зүүнтэй эргэнэгдэр тавиастай домбоноос өөртөө цай игалснаа ширдэг дээр өрөөсөн өвдөг нуглан сууж аваад би энэ торгороо хизэнийг дээл хийлгэдэг юм билээ дээ. Дулам ажаа над ойж өгөх үү? Гэлээ. Эх хүүхэ, нүд муудаад нарийн юм ойход хэцүүл болж байна та. Эдэвдчих вэ гэж айх юм? Гайгүй штэ. Та ганц нэг тэрлэг шидэд өгчхөө штэ. Гээд буны айгандан цай нэмж хулангод зориуд сонсгох санаатай илт хялам хийснэн. Та минь сахалтын урт хэлт цэрэн долгортой булаг дээр таарлаа. Ухаа. Тэгсэн чи их сонинтой дулам ажаа минь гээд хонгор зулд дээл тааруулж буй хулангоо дотор эсгэх гэж үйлийн хархаачаан зажилуулж суугаа дулам хөгшин хоёрын царайг ээлжлэн ажиглаад манай энэгээр эргэлдээд байсан өнөө эрдэм номтой уургач бадарх төшмөл чинь даа туслагчинд хүргэн орж байгаа юм гинэ. Туслагчин охин цоохром ядагт бичиг зааж байгаа нэрээр хошуу тамгын гэртэл толгоо холбоостой суудаг болсон юм байх гэснээн хулангоо руу сэмхэн хараад авав. Гижиг хүрээд байна. Хэмэн годогнох хонгор зулын мөрөнд дээлийн тааруулж инээд алдан суусан хулангоо дамын үгийн сонсоод царийн ховсхийгээд явчихжээ. Бүсгүй тавгнаас ганц мөсөн чихэр авч хонгор зул дөгөөд гарч тоглодоо гэхэд хонгор зул буняагч та өөрөө ч бас урт гошуутай биз дээ гэчхэд үүдрүүгэн гүйлээ. Цай уучлан сэлбэлд суусан буня сандран яасан их цахаа алдсан зөлгөө эн чинь гээд хойноос нь ханд суугаран хий савлаа. Дуламч буня өөд хялан харж хош буня чи битгий худаг хуй дээр дуусан ховж бэн хагархаа ингэрэг шиг бураад яв ажилгүй гэдэг нь хэмэн загнав. Буня цайган шавхан аягаа ширээн дээр тавснаа хуучин чисчүү дээлийнхэн сэмэрсэн ханд суйг оролдон надтай надгүй бултаараа л шуугин шүү дээ дулам ажаа минь. Энэ уулын мухард уйдэж суухаар чихтэлснээ дамжуулж гангар гунгар хийж суух чинь зугаатай юм байна шүү дээ гэлээ. Хулангод одоо хонгор зулын дээл сэмэрхэн ханцуугаран оролдонд суух буняруу муухай хэлэх дулам хөгшин гадаа хуцах нохой мөсөн чихрийн хилтерхий аваад гүйж утсан хөөрхөн хонгор зул ер нь энэ орчлон бүхэлдээ огтын сонин биш. Хорвоо тэр чихтэн багтарч өхөм үйтэй бачуу санагдан гагцгүй хэдэн мөчин өмнө буньягийн амнаас унсан
Батрах төшмөлчин даа туслагчийн төргөө орж байгаа юм гинэ. Туслагчийн өхөн цоохор мэдэгт бичиг зааж байгаа нэрээр хошуу тамгын гэртэл толгоо холбоостой суудаг болсон юм байх. Гисэн ховн үг нэг бүрчилэн чихэнд нь хангин сар байлаа. Даа туслагчийн охин мядаг. Ямар шуухан бүсгүй билээ. Бадрах төвөнд бичиг нам зааж суудаг болсон юм уу? Энүүгэр ирэх юм болж хил чимээгүй усанд хайсан чулуу мэт таг болсны учир нь тийхүү туслагчийн охинтой дотносныхан юм гэж юу? Тэр нь надаас тэгэд юугаар илүү юм болоо? Гэсэн зүтүүч бодол өөрийн ирэхгүй орж ирэхэд нь мядаг хүүхний талаар сонсож дуулсан юм юу гэлээ хэмээн нэгд нэгэнгүй санахыг оролдов. Ганц нэг удаа гашууны хүрээний гунга даржаалан хийдийн цогчин дуганд алтан гэрэл хурахад зарим айлын найрын дээр мядагтай халт таарж явсан ч царай дөрхөн нүдэнд бараг муухгүй байлаа. Даа туслагчийн даамай сайхан охин гэж лав хошуу даяар шагшиж байсан удаагүй. Папу туслагчийн охины царай дорог яар гэхийг сонсоогүй. Багдан салхин цэцэгдсэн гээд энэ тэнд нь будаа цатсан мэт цоохор нүртэй эгэлхэн бүсгүй байдаг нь л санаанд бууж байв. Хайрлан дурлсан сэтгэлд хардах хармлахын сүдэр буухын бэрхийг хулангоо инхүү ан худаган амсав. Харин хошуу тамгын гэрт юу болж байг хулангоо далдыг хардаг толиор үзсэн бол гунигийн мананд бүр живх байсан буйзаа. Тэр нэгэн өдөр даа туслагчийн гуйснаар бадрах охинд нь дуртай дургүй бичиг заах болжээ. Цаад санаа нь хулангуу тэр хэрийн уулзж учрах харахгүй болсон завсрыг ашиглан 20 нилээд гарч ивааж хадамд гараагүй охин дон түүнийг шадарлуулан эрдэм номтой татлаа түлхээгүй залуу сайхан эрийг гертэн хөргөн оруулж авах арга гэдэг нь илтвэлээ. Туслагчийн эхнэр шар хүүхэн дотрын өвчнд нэрвэгдэн голжлон хэвдэрт хүний гарт байдгаас мядаг ихийн асарсаар хадамд гарч чадлагүй 20 гарч иваажээ. Мядаг эрхмэш бичиг номтой эцгийн дэргэд өссөнийхөө үсгэн үдэлсэн ч уншиж бичиж сураагүй тул анхаарсан цагаас л аятайхан санагдсан бадрахад шав орно гэхээс сэтгэл нь тогтчихгүй уралдааны хөгшинмөр сумгаруу тэмүүлдэг шиг л тамгын гэрлүү гүйх болов. 3 жилийн өмнө түүний хошуундаа бэлтээлд тооцогддог хар адуут замдраан гэвэл лэгцэг эргүүлж эцгэнч хадаг тавхаар ирж байсан удаатай. Гэсэн ч хүсэл хясал орчилцсан амьдралын жам хатуурхаж мядгийн их гинт тэнхэрхэн бос чадхан болж таарсан ажээ. Эхэн тэтгэж асрах эгч дүүсгүй төрүүлсэн ганц охин мядаг тул ижийн хэвтэр төрхөд хадамд гарчгаж төвдсөнгүй. Та туслагч аргатай хүн учраас замдра байнаас эхнэрийн бие тааруу хүргнээ нэг хэсэг айл болгож охинроон ихийг нь асууруулвал ямар вэ хэмээн айтал засан асуусанч худынхан хөдөлсөнгүй. Хүүгээ айл төргө оруулахгүй. Бэр буулгасан бэр хар адуутынхны хүн болон гертэн оруулж авна. Адуу молон адгуулах хүүгэн гуурин чимэд хошуу тамга сахиулахгүй хэмээн тас зэрж хадгаан буцаасан билээ. Түүнээс хойш цоохор мядгийг бэр буулгах гэх айлж гарсангүй. Зуга хайсан зайгуул ганц нэг эрс бууж мартхыгээс тооцвол сэтгэлийн элчлэн орж гарах залууч гарч ирсэнгүй. Сар жил эргэсээр хүүхэн хэдийнэ 20 гарч туслагчийн цоохор хүүхэн гертэн өтлөх нэг хэмээн ховч ихнэрүүд үгэн дуртай ирсэн амны зуга гаргах болсонд арга залтай эцэг нь далдуур шаналж яваажээ. Мядаг бадрахаар ном заалгахаар эрэхтэн айлын айранд яваа гээчин шигэл гоёх болжээ. Даа туслагчийнх мал цөөтөөч олон жил тамгын газар суусаар хээл хахуулд юмжиж авдартан хатуу юм зэгсэн их хураасан айл гэж хошууныхан хилцдэг нь ортой бололтой. Хүүхэн алтан сүйх чихэндэн зүүж шүрэн шигтгэтэй шижир алтан бэлзэг гялалзуулан хөх үйтэн хуар дэлэмсжээ. Энэ өдөр тамгын гэрт туслагч байсангүй хөх гүнсэн өвгөн л нурмайгаад бичиг хуулцсуулаа. Өвгний хойд уулнаас буулгасан гишүүгээр гал өрдсөн гэр халууд үгэн
бүсгүй хар торгон хамжаараан хэдийн тайлж шарлсан муутуу цаасан дээр гүрэгэ су гүрэгэ хэмээн өглөн бичих ажээ. Ажил үйл дэвлэг учраас мядгийн бичгэн хэм муугүй авч холбож унших сурах гэж бодилжээ. Сэтгэлийн дайдад нь ороо хулан шиг л цахилах хулангоогоо мөрөөдөн шаналж аваад залуу ирийн сэтгэлийг мядаг очиүхэн төдийч татахгүй байлаа. Тиймээс хулангоо минутад юу хийж суудаг бол ааваасан сүрдэн тийшэн зүгэлж чадахгүй өөрийгөө өнчин ядуу гэж голоод сэтгэлтэй түүнээ мартах гэж ядаж аваа минь зөвдөв үү буруудв үү? Ядхад даа туслагч мэтийн замын улсын дамуг сэтгэлд завсар нэмээд хулангоогийнхон тэр сайхан нүдрүн ширтэж угаад сэтгэлийн үгийн сонсох байсан босуу? Үгүй дээ, түүнийхэн эмзэг сэтгэлийг өмөх хэрэг үгүй. Бид хоёрын зам нийлэхгүй хизээнийг нь цагт хоёр тишээ салан отохол байсан гэдгийг чой гүний үгнээс ухаараагүй байноу та би чинь. Сэтгэлийн татаж үздээ бадрах минь гэсэн бодол эргэлдэн. Мядаг жирийтэл бичснээн сарван багшаа энэ ацгийг засч өгөөч гэхэд бадрах энэ бүсгүй дэрэгдэн байгааг сайн санджээ. Хүүхэн гайгүй цэвэрхэн бичих мөртлөө ацгаан зориуд мөрөйлгсэн мэт харагдан. Бадрах мядгийн бичсэн цаасыг авч явган суужгаад ацгаан урт шулуунтад ингээд хэмээн хичээн гүлэн бич үзүүллээ. Таны хичнээн гой шулуухан болдгийм бэ? Миний мойног гар хэрхэв чивлэхгүй ма гэснэ. Хүүхэн бадрахын цээжийг налаад ирлээ. Мятгаас бүсгүй хүний үл таних тааламжгүй үнэр сэнхийхэд бадрах өөрийн мэдлэггүй хүүхнээс сэжиглэх мэт биеийн займчин холдуулав. Бүсгүй хүн гэдэг зэрлэг аратнаас дутахгүй соргог амтан учир мядаг бадрах өөрийг нь октоос таалахгүйгээ гадарлсан ч жолоогүй тэмүүлэх сэтгэлийн барьж дийлэлгүй. Багшаа, та миний гарыг барьж угаад хэрхэн ингэж сайхан бичдгийг үлгэрлээч дээ гээд залуу эрийн баруун гарыг бариад авчээ. Сэтгэлийн соронц нь татаагүй нь үнэн чигэлээ. Залуухан бүсгүй хүн мутраас нь натахад хулган барьсан мэт гараан татаад авчгал тань биш. Хүүхний ажил дэвдэрсэн жижигхэн гар догдолсон доон чичирхийлэн амьсхан төрөксөд иржээ. Мятгийн хувьд энэ сайхан эртээ гараан атгалсан суух хормхон зуурын завшааныг ашид төгсөшгүй үргэлжлээсэй гэмээр жаргалын дээд байхад бадрах түнд бушуухан лаа усхийн ацаг сүүл татхыг зааж хаад салах юм мөн болж байлаа. Гэтэл гүнсэн өвгөн тэр хоёрыг гар гараасаа барилдсан байхыг хулгаануудээр харж угаад янтайгаан унагч хаад ээ хэллээ минь хэмээн уулга алдахдаа далбар урт нутгараан нагваанаа онхолдуулчихв. Хоёр залууч бондог сэтэл зочцоолоо. Мөлийтэл элэгдсэн модон ширээ дэгүүр элен сүүдэр шиг тасхар бих асгараад нүгэлтэн урсан. Бадрах энэ дэлмар хүүхнээс төрхөн гих чинь холдохтон үгүй гүнсэнгүй таа чин өнөө сугандаа хавчих нь холгүй хармалдаг бэхэн асгачихуу да гэлээ. Өвгөн үндэс ухаж уралсан нагунаан босгож цэмбиний өөдсөөр ширээгийн арчин халаглана. Дамдын хяруударсан гудамжаар даримагийнхын зүглэн шогшуулж явлаа. Хүрээний шороотой гудамжууд бараг хөнгүй шахам намгүм. Нарм баруунаас тэнгэрийн хаяанд улбар туяа татуулан дөнгөж ургаж байлаа. Өчиг төрхөн ханхай гэртээ ганцаараан сэтгэл давчдан тэлчлэгтэй янжмаа гоочж гуйж авчирдаг хэрэг яадгий. Ер нь нүр өхгүй шиг бол хатмын дан толгоогоо салавчлаад хөдлөхгүй хэвчдэг хэрэг хэмээн бодож байснаа мартчихад өөрийн мэдлгүй дарима хүүхнийх рүү гуйж яваа энэ билээ. Нэг харахнаа гудамжны үзүүрт байдаг даримагийн хашааны гадна бараг ирчихжээ. Тэдний гонгохтой хөрн дааман хаалга дотороосоо дүгжээтэй байдаг атал
өнөөдөр яагаад чим онгорхоо байхаж юм? Даримагийн башингийн зүүн урд байдаг өвгөр боргрийн яндангаас шинэс модны шингэн хөх утаа өглөөний тунгалаг агаарт мэдгэдэгтэй үгүйтэй суунаглах нь хүнтэй байгаа гэрчлэн. Хашаандан хантайгээд хүүхэн эцгийн хэн утгийн сайн эрвэл садангийн хоёр хөгшнийг буулгажээ. Дамдан морон уйчхаад байшингийн хаалгыг татахтаан яндангаар нь утаа гарахгүй байхыг сайл ажиж хүг гал хөсчихвэг бодоход эрвэ хэнүүд манд угжирчил байх шиг хаяа өглөө эртлэн босчихсон хушигтай цай чанж өгдөгсөн химээм боджээ. Хоёр тасалгаатай байшингийн наадрүүнд нь том шавар зуух эргэнэг тавиадл таардаг билээ. Сэмгэр шаа хөшгөр тусгаарлагсан цаадрүүнд нь дарма тэр хоёр мөн чолон шүнийг салхи барууны жаргал дунбаж өнгөрөөсөн сон. Дандан ялуур хараан хүүхнийг нэрэлдгээрэн эрвэхэнүүдэн гих гиснэ яасан чин бүмэд дарма химээн дуудсаар хөшгийг хэрн цаад тасалгаа руу нь яваад орчхолоо. Галгүй хүйтэн байшинд зэвий даагаад нурууны үс босом нэг л эвгүй хүйтэн амьсгал үлэг шиг болоход манер өргөн ханзан ор эзгүй цинхэр торгон хүнжлэн үхсэн хонгийн дал шиг наадруугаан унжчихсан орны цаанаас 36 угалстай танил луучин гуталтай хоёр хөл цохой хэ хараад хэрдгийн зочлоо. Ээ шүтээ минь дарэ гээд ухсхийн очвол хүүхэн үхсэн мэт гулдаан хэвтгэжээ. Үхэлтэй инхүү гав ганцаар нүүр тулж яваагүй танх хөнгөмсөг эр хүүхний биед хүрч чадахгүй хэд сар болснаа толгойг нь өндөлгөн солгоогаараар хазарт нь хүрээд балмагдахтаа буцааж түлхчихэд хөчгөтөрхөн зүгээр явсан хүн гээд хойшоогоо суун тусав. Хүүхний зөөлхөн танхил хазар нь тас хөрч нүүр нь хөхрөн эрвгэр хоёр нүд нь хараатайган атал биен хөшчихсэн байлаа. Дандангийн толгойд өгчихэж гисэн бодол цахилгаан цахих шиг харуун орж ирээд тэрээр бөксөрийн ухран зайган авснаа гомдлын мөрт зүүн гараас нь барьж аваад цэл хүйтэн болохоор нь цочхтон буцаага шидчихв. Судсыг нь барьж үзэх гээд зүрхэлсэнгүй. Тэгснээн амьсгатай байгаа юм биш үгүй. Дайрлагын тэр дайрагдаад ухаан баларцсан юм болов уу? Ээ лам гурван эрдэнэ минь өршөө гээд залбирснаа хоёр игэмнээс нь зүрхшингүй татаж дарима хөө дарима гээд хүүхний аль хэдийн аман гэсэн эзэнгүй бий гарын ханаясаар голжгонхад талийчглаа гэж өм маны бадмын хом химэн бутнаснаас ихээ орж эртхиндээ солж үзье гээд бөксөрөн ухарсаар холдож гарч явснаа эргэж хармаар адын хүслийн дийлсэнгүй юм. Хүүхний гулдайсан цогцс руу хялм хийлээ. Гэтэл савхан сайхан хуруунуудаан эвгүй гихчин арзайлгсан цагаахан гарынхан дэргэд ер усын чамин совдн даруулаг олон жижигхэн шигтгэнүүдээсэн оддын гэгээ цацруулан хэвтэж байхан дээр. Үхлийн хүйт таасан хүүрнээс айх айдсан тэрхэн агшинд сарнин алга болов. Шүүн даруулхав гэж амандан өглээд дамдан газраас тэр даруулгыг ташуураараа чичин ойртуулаад далбгар нудрагаараа жиргэлэн авч байж авлаа. Барьж үцхэд жинтэч нүд булам нүнжигтэй ховорчид ажээ. Тэгснээн даруулг унсан газрын цаахан сарван хөссөн хүүхний зүүн гарыг барьж автал үхэд удаагүй янзтай буулган бүлийнхэн ас сайн ажиглавал долоовор хорууных нь өндөгнөөс чус шүүрэн хатжээ. Өндгөө юун цоо татав гэснээн хүүхний хүзүүгээр бүдгхэн хүрэн толб туурсан байхыг харлаа. Могоо шиг ирийн хордчгоч химээн амандан бутаснаа эн чи нэрэ батам янхаа хүүхний амьд хөрсөн гэж цуураад байсан өнөө гэсэн бодол зурс хийхэд даруулгыг зүүн гарахын алган дээр дэнсэлж үзсэв. Тэгээд нэгэн цагт
тавилхийн худалдаачин Луханаас үн хаялтсаар олж авч даримаад өгч байсан загсан сэлбэртэй чулуун ширээний буланд хайсан галулаан дурдан алчуурт тэрхүү чамин даруулгыг боож өвөртлөөд сэмхэн гарч одов. 11-р хэсэг төгсөв.